Энэхүү хэрэг анх 2017 оны 8 дугаар сарын 9-нд эхэлсэн. Бээжин хүү иргэн цэрэн давагтай уулзаж түүний зайсангийн аманд байх 3.3 га газрыг эргэлтэнд оруулж өгөх гэх мэтээр тархийг нь угааж 10 сая төгрөг атгуулад газрыг захиран зарцуулах итгэмжил хийлгэж авав. Энэхүү итгэмжил хийлгэж авмагцаа зайсангийн аманд газар зарна гэсэн зарыг ТV болон сонины зар мэдээллийн сувгаар түгээжээ. Тухайн үед зайсан дах газар ихэд үнд хүрч цээж өвчтөд шинэ баячуудын дунд хүртэл 2 гүр давж амьдрна гэсэн хэрхэл ноёрхож байлаа. Энэ байдлыг Бээжин хүү овжин ашиглахаар шийдэж, эргэн илтэй холбогдож уг газраа 650 мянган ам доллараар зархаар болж эргэн илээс 400 мянган ам доллар бэлнээр гаргуулan авч төлбөрийнхөө зүрүүнд Цэрэн давг Бээжин хүү нарын дунд хийгдсэн итгэмжил, Цэрэн давгийн нэр дээрх газрын гэрчлэг, газрын гэрээ, кадастрын зураг гэх мэт зүйлсийг өгсөн байна. Түүнчлэн хөрөнгө оруулалтын гэрээг хийж уг газраа эргэн илийн хүү зээгийн нэр дээр шилжүүлж өгөхөөр болсон бөгөөд үлдэгдэл 250 мянган ам долларын барьцаанд 4 ширхэг үйл хөдлөх хөрөнгийн гэрчлэгийг авсан байгаа юм. Гэвч энэ тэрний хожим хийх цуврал залилангийн үндэс суурь болох нь тэр. Залт хүүхэн маань 14 хоногт багтаан эргэн зээгийн нэр дээр шилжүүлэн өгөх гэрээтэй газрынхаа 0.5 га газрыг эргэн төрөв тогтох гэх залууд 53 мянган ам доллар зарсан байна. Энэ залууг мөн л хуурч хулигдж тархийг нэргүүлээд авсан байдаг. Ингэснээр нэг газрыг 2 хүнд зэрэг зарж давхар бас нэг хүн хохироогоод амжжээ. Дараа нь эргэн ил Бээжин хүүгийн залсан энэ мөнгийг эргэн бүрэг тогтоход өгч хохирлгүй болгосон байдаг. Бээжин хүн аймгийнхаа төрж гарсан томчуудтай сүжирлдэх болж гэвч цаадуулна түүнийг улаан луйвэрчин гэдгийг эхэндээ мэдсэнгүй. Аль хэдийнэ зараад мөнгийг нь идчихсэн мөнөөхөл 3.3 га газраа буцааж авахын тулд эргэн илийн найз Бат Доржоор зуушлуулан хошууж генерал Үржин өмнөө барьжээ. Үүнийхэн шагналд амны орон сууц буюу хаус 20-30 мянган ам доллар амлсан байгаа юм. Бээжин хүү гівгэнт ийхүү зарсан газраа буцааж авах талаар яриа гаргахад эргэн ил түүнээс 3 сарын дотор 400 мянган ам доллараар буцаан төлөхөөр гэрээ хийж 4 хүн тус гэрээг байгуулан гарын үсэг зурцгаажээ. Тэгтэл мөнөөх луйвэрчин Бээжин хүү $1 төлөлгүйгээр зугтаад алга болчихож. Үржин генералын баталгаа болж гарын үсэг зурсан ганцхан энэ баримтал Бээжин хүүг 400 мянган ам доллар авсан болохыг нь шууд гэрчлээд өгч байгаа юм. Бээжин хүү нь аль жилийн өмнө ээлд 400 мянган ам доллараар зарсан газраа түүний хүү зээгийн нэр дээр шилжүүлэх ёстой байтал өөрийн Ихэр Нева гэх компани нэр дээр нөгөөх газрын гэрчлэгээ дахин шинээр хууль бусаар гаргуулan авчээ. Хуучин Цэрэн давгийн нэр дээрх гэрчлэгээ эргэн илээс 400 мянган ам доллар гардаж авахдаа барьцаа болгож өгсөн байж л дээ. Тиймээс Бээжин хүү газрын гэрчлэгээ өргөдүүлсэн гэж худлаа мэдүүлж байгаль орчин нийгэм хамгааллын яамны газрын дарга намхай гэгчтэй өгсөн хувилдаж шинээр гэрчлэгийг гаргуулж авсан нь төрийн түвшинтийн тархийг эргүүлж луйвэр хийсэн бас нэгэн гэмт үйлдэл байлаа. Бээжин хүн луйврын замаар хувилдаж авсан Ихэр Нева компани нэр дээрх газрын гэрчлэгийг хүмүүст үзүүлэн уг газрын компанитай 3 дахь хүнд зархаар зэхэж явсныг нь хохирогч ил мэдчихээд цагдаад гомдол гаргасан байна. Бээжин хүн тухайн үед цагдаагаас зугтаад олдохгүй байсан бөгөөд энэ үед түүнтэй сууж байсан нөхөр Эрдэнэ далай гэгч нь эргэн ил дээр яаран сандран гүйж ирээд манай эхнэр залилангийн хэрэгээр шоронд орох нь тодорхой болчихлоо. Цагдаад өгсөн гомдлоо татаж аваач гэж гуйжээ. Ингээд гуйж гувсаар байгаад шинэ гэрчлэгээ Ихэр Нева компани тамга тэмдэг мөн тус компани 60% эзэмшлийг илийн нэр дээр шилжүүлж өгөөд цагдаагаас гомдлыг нь татуулсан байна. Ингээд бол залт хүүхэн Бээжин хүү аль хэдийн ганц худгийн мөрдөнд дээлэн нөмрөөд хэвтэж байх байлаа. Гэвч түүний луйвэр ингээд дуусчихсангүй. Мань хүүхэн өөрийн эзэмшлийн 8966 ОБО улсын дугаартай Land Cruiser маркийн автомашина 53 мянган ам долларын барьцаанд тавьжээ. Ингээд нэг л өдөр барьцаанд тавьсан машинаа залдиж авахаар ойр зуурын ажил төрлөө амжуулахад унаа тэрэггүй хэцүү байна. Гэх мэтээр эргэн илийг хуурч мэрлэн 2009 оны 6 дугаар сарын 29-ний өдөр машин авч гараад тэр чигтээ цугтаад алга болжээ. Улмаар машин тэргээ цааш нь зогчуулан зарж өргөдүүлсэн байна. Нэг өдөр Бээжин хүү Ихэр Нева компани нэр дээр газрын албатай газрын гурвалсан гэрээг чинь хийгээд өгье гэд эргэн ил дээр их л саймширч иржээ. Тиймээс ил аргаа барсандаа түүнд дахин итгэл үзүүлээд явуултал энэ газрын албаны хүмүүс чинь улаан цайм хахуул нэхэд байна. Гарыг нь цайлахгүй болохгүй нь гэж үгэлжээ. Ингэхдээ тухайн албанд ажилладаг Инктвэ гэдэг хүний дансыг аваад ирсэн байв. Энэ удаад эргэн ил мөн л Бээжин хүүд итгээд нөгөө хүний данс руу 5 сая төгрөг шилжүүлж орхижээ. Тэгтэл дараа нь гурвалсан гэрээч байхгүй, мөнгөч байхгүй удлаа болж хоцров. Ингээд эрс сурал болж хайж явсаар мөнөөх Инктвэ гихчийг олж уулзтал юун хахуул вэ? Юун газрын мөнгө вэ? Бээжин хүү ихч ирээд чиний дансанд 5 саяыг шилжүүлсэн байгаа. Тэр мөнгийг надад гаргаад өг гэд уг мөнгийг аваад явсан гэж хэлдэг байгаа.
Хоёрхан алхмын хооронд 2-3 хүний хооронд нь худлаа хагаралдуулаад дундаас нь 5 сая төгрөг зүгээр л шомчихсон байх жишээтэй. Зардтай залилагч Бээжинхүү 400 мянган ам доллар залдиж идчихгээд ёр тоосон чинжгүй эргэн ил дээр дахин ирж ерөнхий төлөвлөгөөний газар танд хүн олчихлоо. Зайсан газар дээр баригдаж барилгын эскиз зургийг чинь баттуулж өгье хэмээжээ. Эргэн ил басал түүнд итгээд эскиз зургаа өгөөд явуулжээ. Удалгүй өнөөх луйвэр чинь дахин гүйж ирээд эскиз батлахад 9 хүн байдгийн байна. Хүмүүрт 1 сая төгрөг өгдөх ханштай байдгийн юм. Урьдчилгаа 4.5 сая төгрөг өгөхгүй бол болохгүй. Гисээр дахиад л төрийн албан хаагчдын нэрийг барьж залилан хийжээ. Ихэр Нева компани гэрчлэг тамга зэрэг нь эргэн илд байгаа болохоор Бээжинхүү дээрх компанийн нэрийг ашиглан залт үйлдэл хийж чадахгүй болсон тул дараачийн залилангийнхаа аргыг боловсруулжээ. Энэ удаад мань хүүхэн Ихэр Нева компани гэрчлэг тамга тэмдгийг өргөдүүлсэн гэд улсын бүртгэлийн газарт мэдүүлжээ. Улмаар шинээр аж ахуйн нэгжийн гэрчлэгийг дахин авахдаа хувьцаа эзэмшигчдийн хурлын шийдвэр дээр тус компани 60% хувь эзэмшигч элийн гарын үсгийг хуурамчаар үлдэн шинээр дахин тамга тэмдэг хийлгээд авчээ. Бээжинхүүний шүүхийг хүртэл хөнгөхөн хуурч байсан баримт улсын дээд шүүхийн захим сайдд байдгийн байна. 2014 онд шүүхээс түүнийг орон даяар эрен сурвалжлах шийдвэр гаргасан байдаг. Учир юу вэ гэхээр Бээжинхүүгийн одоогийн суужвын нөхөр Сун гарвын алтан гэрэл гэгч нь 2014 онд ОБТ компаниас машин барьцаалан 4 сарын хугацаатай 20 сая төгрөг зээлж аваад болтчихжээ. Тэр үед Бээжинхүү алтан гэрлийг нас барсан гэсэн хасал хийлгээгүй байжээ. Өөрөөр хэлбэл Бээжинхүүн Сун гарвын алтан гэрлэлээр зээл авахулж өөрөө хэрэгжилчгээд зохиомлоор өхүүлчихсэн байх жишээтэй. Төд төдөлгүй алтан гэрэл амьд мэнд гарч ирсэн бөгөөд ОБТ компани өргөдлийг ямар нэгэн аргаар татуулчихсан байдаг. Тэгэхээр энийг ч өхүүлж амьдруулж мэдэх Бээжинхүү өдгөө талигаач алтан гэрэлтэйгээ хамтран амьдарч байгаа юм. Ойр дотныхоо хин нэгэн хүнийг зохиомлоор өхүүлээд хин хүнээс мөнгө салгадаг явдал бол цуутай луйвэрчин хүмүүсийн гол аргачлал юм. Бээжинхүүн төрийн албаны нэр барихтаа гаргууд нэгэн бөгөөд жишээ нь би дээгүр их нөлөөтэй төрийн томчууд найз нөхөд тиймээс төрийн одон медаль гаргаад өгч чадна гэж олон хүний хуурам мэхэлж их хэмжээний мөнгө залсан хэрэгээр өдгөө Сүхбаатар дүүргийн цагдаагийн газарт шалгагдаж байгаа юм санаж. Шуналт хүний арга зал гэдэг аймаар. Шинэ оны өмнөхөн Бээжинхүү өөрийнхөө хамаг булхайг лалдлах мөн эргэн илийг гэмт хэрэгтэн болж харагдуулахын тулд өглөөний сонины сурвалжлагч Саруул гэгч хүүхэнтэй хамтраад эргэн ил болон Уранган компаниг үндэслэлгүйгээр дайрч давшилсан мэдээлэл нийтлүүлж амжсан юм. Сэтгүүлч Саруул юу ч ойлгоогүй мөртлөө эргэн илийг дээрэмчин маягаар бичжээ. Харин ч Бээжинхүүн илээс 400 мянган ам доллар залж авсан байх бөгөөд харамсалтай нь энэ луйвэрчин хүүхний үнэн дүр төрхийг сэтгүүлч Саруул огт мэдсэнгүй. Зөвхөн Бээжинхүүгийн аль хэдийн хэрэгсэхгүй болоод хаагчихсан хідэн тогтоодыг үзчгээд л ноцтой материал олжглоо гэж энэ сэтгүүлч эндүүрсэн байна. Энэ бол таархан сэтгүүлчийн ядруухан тархийг барьж дөнгөсөн Бээжинхүүгийн бас нэгэн залт явдал байлаа. Зөвлөлийн мэдээлэл гэвэл залилан мэхлэгч Бээжинхүүгийн зарим нэг хэрэг нотлогдож эхлээд байна. Жишээ нь 2018 оны 3 дугаар сарын 5-ны өдөр Сүхбаатар дүүргийн иргэний хэргийн шүүхийн танхимд болж өнгөрөв. Энэ нь эргэн бүрв тогтох гэдэг хүнд зайсан дах бодлонтой байсан газраас 0.5 газар дур мэдэн зарж 50 мянган ам доллар бэлэн аваад өвтөлжсэн цэвэр залилангийн үйлдэл байлаа. Уг газар нь 3 хэсэг газар бөгөөд Бээжинхүүн нэг хэсэг 0.5 газрыг бүрв тогтох гэдэг хүнд 100 мянган ам доллараар зараад 50 мянган ам долларыг нь аваад хармаалчихжээ. Тэгээд үлдсэн газрыг нь дахиад өөр хүнд дамлан зарах гээд явж байсан байна. Ямар тач Сүхбаатар дүүргийн иргэний хэргийн шүүх Бээжинхүүг түмэн буруутай болохыг нотлон шүүж эргэн бүрв тогтохтой холбоотой 50 мянган ам доллар мөн түүнд зарсан газар дээр хашаа барьсан 3 мянган ам доллар нийт 53 мянган долларыг эргэн илд төлж барагдуулах шийдвэр гаргажээ. Ингэж залилан мэглэгч Бээжинхүүгийн далай шиг ариун их залилангийн үйлдэлээс зарим нь шийдэгдэж эхлээд байна. Мөн Бээжинхүү 400 мянган ам доллар залилан авсан болохыг шүүх саяхан нотлов. Бээжинхүүгийн зарим нэг өвөөгүй үйлдэлээс хүмүүс сэрэмж аваасаа гих үрнээс ноцтой мэдээ сонины 2017 оны номер 30 дугаард 400 мянган ам доллар эдэж луйвэрдсэн Бээжинхүү гэгчийг төрийн томчууд улам өөгшүүлж байна гэсэн гарчигтай нийтлэл хэвлэгдсэн билээ. Гэтэл үүний дараа Чойжлоо овогт Бээжинхүү гэгч эмэгтэй намайг орон төслөө гүтгэж нэр хүнд хутаалаа. Би тэр ил гэгчээс сохор зоосч аваагүй. Харин тэр ил гэдэг чинь өөрөө жинхэнэ луйвэрчин. Ядарсан эмэгтэй миний газрыг сохор зоосч төлөлгүйгээр зүгээр л луйвэрдад авчихсан. Одоо танаас сонин залруулга гаргаж өг. Гих зэрэгээр хэд хоногийн турш утсаар зандарч, мессежээр дарамтлж, энэ тэнд уулзсан хэмээн гуйж гувшиж, мөн ч их сүр бадруулжээ.
Гэвч бүх зүйл баримтын дагуу бичигдсэн болохоор сонирхон түүнээс айсангүй. Бээжин хүүд 2007 оны 11-р сарын 2-ны өдөр Зайсангийн аманд байрлалтай 3.3 газрын төлбөр нийт 650 мянган $600 төлөхөөс урьдчилгаа 400 мянган $400 өгөв. Мөн хүлээлгэн өгсөн ил мөн хүлээн авсан Бээжин хүүд гэх мэт үүн дээр Бээжин хүүгийн гарын үсэж дурайж байх аж. Мөн 2007 оны 11-р сарын 1-ний өдөр эргэн элийн хүү Зэг Бээжин хүү нарын дунд байгуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээ байх бөгөөд энд мөн л Бээжин хүүгийн гарын үсэг, паспортын хуулбар зэргийг нотариатын газар баталгаажуулжээ. Одоогоос 10 жилийн өмнөх $400 мянган гэдэг бага мөнгө биш. Өнөөгийн хашаар бол 1 тэрбум төгрөг. Ганц хүн идэж барахааргүй их мөнгө. Ийм их мөнгө тэнгэрээс буусан мэт гинт зүлхийгээд л ороод ирсэн байдаг. Цаад элэнж түүнд итгээд ийм их мөнгийг олон таван үггүй гарын үсэг зуруулаад шууд л тоолоод өчгсөн байхыг бодоход юм үзэж нүд тайлсан жинхэнэ эрхэн гэлтэй. Тиймээс Бээжин хүү харин ч лавсруунд баярлаж явах учиртай. Тэгвэл $400 мянган авч идчихээд энэ хүүхний гидсэн цадсан ч сэтгэл нь цадсангүй. Энэ л жинхэнэ аим шиг. Хамгийн гол асуудал нь Бээжин хүүг эргэн илээс $400 мянган авсан болохыг шүүх саяхан албан ёсоор тогтоожээ. Тиймээс цаашдаа Бээжин хүү би $400 мянган ерөөсөө аваагүй гэх хаанч хэмгөө чихлэх ирэхгүй болж байгаа юм. Жойжлогийн Бээжин хүүгч энэ авгааг хуулийнхан яг одоо л зогсоож саатуулахгүй бол өөр бусад олон хүнийг хохироож мэдхээр байна. Элдв лүврийн аргаар идээшилж явдаг түүний ходоод гэдэс цадах яагаачгүй байна. Залхиухан Бээжин хүүн төрийн болон шүүх прокурорын байгууллагын албан хаагчдад эргэн элийн барьсан байр орон сууцнуудыг өөрийн мэтээр ярьж ойлгуулан хуурч байна. Тэрээр хэдэн 10 байр өгнө гэж залилан өөрийн хууль бус босромог үйлдэлдээ татан оруулж гар хөлөө болгон ашиглахаар зэхэн ярьж байгааг анхаарах тун. Заримжлэх тун.